Улсынхаа төлөө үнэнчээр зүтгэхээр дангаар өргөсөн төрийн албан хаагчдаа тавхан хором наашаа суугаач. Танилцъя. Намайг Амраа гэдэг. Азийн цээжинд Монгол гэдэг агуу төвөгтэй ядуу улсад аав нэгтээ хамаатан, ээж нэгтээ эхрүүчиг, аяга нэгтээ өсөж, бэлчээр нэгтээ явна чи бидний монголчууд. Авилга ээл агуулд автсан. Албан тушаалаа урвуулан ашигласан. Эх орноо харийнханд худалдсан. Эрх зүй ёс зүйгээ уландаан гიშгсэн, төсөөлөхөд ч бэрх гэмт хэргүүд төрийн албан хаагч та нарын дундаас гарч байна. Ой мод өндөртэй намтай. Олон хүн сайнтай муутайж онцолж би чамаас асууя. Чи яг аль нь вэ? Үнэндээ үзэгний үзүүр шийдчих газар үүргэвчтэй мөнгө бариад ороод ирвэл чи яах вэ? Битгий аваарай. Авбал чи амтшина. 13 дахин ахиад цаашаа даварж айж ижихээ ч болино. Хуурсаар хумсалсаар чиний хувь хөрөнгө чинь нэмэгдэж, хурдан тэрэг хувийн байшин хураасан буянаа эдэлж, хуурай газрын диваажинд чи амьдарна. Даанч харамсалтай нь. Далайн усыг данханд багтааж болдоггүй юм. Хэнд ч мэдэгдэхгүй нам дарсан ч, хэрэг хөөн хилцгээр ял завьсан ч, нийгмийн бөөс болж бусдын талхыг булаасан нүглээ нэг л өдөр чи заавал төлөх болно. Үхсэн ч чиний ясыг шороон доороос өндөлцүүлж, үй түмэн олон ялыг чинь хэзээ ч уучлахгүй. Үйлийн үр ирж хаалга тогшихын цагт үр хүүхэд чинь чиний нүглийг үүрэх болно. Ийм учраас эх орон хийгээд чиний миний хувь заяа. Эрх мэдэл хийгээд эрх зүй ёс зүй шударга ёс. Энэ улсын орших эс оршихч бас эрхэм төрийн түшээ таны гарт байна. Өндөр төрийн бусгад авч өргөн түмний итгэл хүлээж өргөсөн тангарагтай үнэнч ёс төртэй амьдрвал өнөр их ирээдүй үр удмынхаа өмнө нэр бүтэн зогсох үнэ цэн.